Барменыг монголчууд бид анхлан шүний цэнгэний газруудын барменаар төсөөлж, тэрч бүхэл зөвчдөдтэй энэ дөрөх тохиолдолч гарч байсан цаг сайхан. Гэтэл энэ ажил өдгөө урлагийн нэгэн төрөл болтлоо хөгжиж, үйлчилгээний салбарын салшгүй нэг хэсэг болжээ. Тиймээс нэгэнт олонд танигдаж хүндлэл хүлээсэн энэхүү сонирхолтой мэргэжлийн тухайд танилцуулахар шийдлээ. Барменыг уран бүтээлч гэж тодорхойлсон цаонгүй. Учир нь өнгө будаг, сэтгэл зүрэх хослоолон байж зураг зурдаг шиг, түмэн янзын амтаас төгс нэгийг бүтээж, үйлчлүүлэгчтэй өргөн барьдагт оршин. 18-р зууны дунд үеэс Европ дүүссэн гэж үздэг энэ ажлын байрны үрэхтэй эхлээд танилццгаая. Барменыг хийх үүрэг гэвэл орж ирсэн зочдтойгоо ямар хоол авч ин тэр хоолонд нь зохицуулж уух юм ийм гаргадаг. Тэгээ зөөгснөрөөгөө ерөнхийд нь хариуцсан явдаг. Хэрвээ ямар нэгэн алдаа гарвал тэрийг нь дорд бүрэн зөвлөө явдаг. Бармен гэдэг нь ерөнхийн нэр юм. Үүнийг дотор нь бартендер буюу коктейл бармен, бариста буюу кофе бармен хэмээн ангилдаг. Бартендер бариста хоёр ажил өөрийн хувьд онцлог ялгаатай ч үйлчлүүлэгчээ хүндлэх, түүний хүсэн амтыг мэдрүүлэх, шин амт гаргах зэргээрээ зорилго нэгвэлээ. Кофений бармен зөв кофе гаргана. Кофе гаргахад бас зур чадвар хэрэгтэй. Сэтгэлээсээ яг тэр нэгтэршлийн сайн тааруулах, сүү кофегоо яаж тааруулах, хөөсөө яаж ихөө тэр бүгдийг л энэ коктейлэр маань яг коктейл уух гэж орж ирж байгаа үйлчлүүлэгчтэй зөв зөвхөстэй хэрэглэг бий болохын тулд яг тухайн хүний нөхцөлтэй нь тулгуурлаад одоо та яг хэсэглэн эсвэл чихрлэг хатуу тим коктейл уумаар байна уу? Яг ямар коктейл уумаар байна? Эсвэл оронд нь шейк уух уу? Яг тухайн авж байгаа хоолонд нь л яг тааруулж коктейлийг гаргах хэрэгтэй. Тэр дурдсанчлан бартендер баристаны ажил үүргийн хувьд ялгаатай. Харин бид энэ удаад бартендер буюу коктейл барманы тухайд илүү тодтгон хөглөж байна. Үйлчлүүлэгчид маш уутам хар. Нэг амтыг олон дахин амтлах сонирхолгүй байдаг тул бартендер байнга шинийг илэрхийлж санаачилж явах шаардлагатай болдог байна. Түүний ажил зөвхөн оройн цагаар коктейл хийх биш, мөн ганц түүнээс шалтгааллахгүй учраас бүх өдрийн турш бэлтгэлээ бацааж зөвчдийн багтаага хамтран ажилладаг байна. Өглөө ажлын цагтаа ирээд текен дэрх бүх тоос, ин класснуудаа англиод тэгээд тутуу байгаа бараануудаа бүгд энцгэн. Тэгээд өдрийн цагаар тэгээд зөөгчнөрөө хариуцаад өдөр тийм алдаа гаргасан бол орой ингэж ажиллая шүү. Яг коктейл барменыг үүдгүүл яг оройл яг ажил эхлэнтэй. Бармен мэрэгчлэн ур чадвартайгаас гадна мэдрэмжтэй байх нь чухал. Үйлчилгээний зал, үйлчлүүлэгч, зөөгч, үйл ажиллагааны явцыг бүхэлд нь анхаарах нь түүний ажил. Ажлын хувьд анхаарах зүйл бол үйлчлүүлэгч ямар байдалтай байгаа гэнэ. Одоо чи текен дээр хүн орж ирээ суулахад тэр хүн баяртай явж гин үү эсвэл өөдрөлсөн байна уу? Яг текен дээр сууж байгаа хүмүүс дандаа ганцаар явждаг, найз нөхдөөр явж байгаа хүмүүс бол ер нь зөв ганцаар орж ирдэг учраас бармен гэдэг хүн тухайн хүний дотны найз, айлаа өшин зантай, тэгээ баг зэргийн шоу үзүүлбэр хийх хэрэгтэй. Бармены ажил хүний эрүүл мэнд, аюулгүй байдалтай холбоотой тул энэ чиглэлээр мэрэгсэн байх шаардлагатай. Өөрөөр хэлбэл бартендер бэлтгэх урт болон богино хугацааны сургалт, мөн ганцаар чигсэн сургалтанд хамрагдаж бэлтгэгдсэн тодорхой шаардлага хангасан хүмүүс идэх ажлыг хийдэг байна. Тэгэхлээр яг юу мэдэх ёстой? Коктейлийнхэнд бол юу хэрэгтэй? Тэр бүгдийг нэхлээд онл маягаар үзээд дараа нь баг багаар дадлагаар хийж эхэлдэг. Бартендер нь ажигч, гэр хаа бас нээлттэй байх шаардлагатай. Учир нь үйлчлүүлэгч ямар нэгэн хүнсний бүтээгдэхүүн амт үнэрийн харшилтай байж болно. Тиймээс энэ талаар анхаарч асууж тодруулан тухайн хүний онцлог тохирсон бүтээгдэхүүнээр үйлчлэх ёстой. Үйлчлүүлэгч таач бас ямар нэгэн амтыг таашаадаггүй, эс бол харшилтай бол энэ талаар барменд хэлж өөрийн таашаалд нийцсэн бүтээгдэхүүнээр үйлчлүүлэх боломжтой. Бармен зөөгчийн ажил салшгүй холбоотой. Тиймээс бармен зөөгчийн ажлын онцлогийг мэддэг, энэ чиглэлээр нэгээс 2 жил ажилласан туршлагатай байдаг гэжээ. Одоо зөөгч ингээд текен дээрээс ирээд надаас бараа аваа яваа. Тэгэхээр би эхлээд тэр үнд эхлээд юу хөхстой яах хөстой тэр бүгдийг нь хэлж өгдөг. Ямар нэгэн алдаа гарах үднээс ингүүл тэгж магадгүй шүү, ингүүл ингэж магадгүй тэгж болохгүй гэдээ хэл зүйл явуулдаг. Нэг коктейл хийгээд гаргаад явуулаа. Тэр үн таалагдаж гинүү таалагдах нь тэр бүгдийг зөөгчөөрөө асуулгах хэрэгтэй. Хэрвээ бүр шаардлагат бол өөр очиж зөвлөгөө өгөх хэрэгтэй. Барменыг хийсэн коктейл болон кофег үйлчлүүлэгч ууж хэрэглэн. Түүнээсээ таашаал авч алжаалаа тайлан сэтгэл ханамжтай байна. Энэ бол энэхүү ажлын эцсийн зорилго. Зарим тохиолдолд ялангуяа бартендерийн хувьд үйлчлүүлэгчид хэтрүүлэн хэрэглэх хүсэлтэд илэрхийлэхэд татгалзах чадвартай байх ёстой. Хэдийгээр тухайн байгууллагын орлого нэмэгдэх сайн талтай ч үйлчлүүлэгч хэтрүүлэн хэрэглэж хяналтаа алдсанаар гимтэж бэртэх зүйлээ гээх зэрэг эрсдэлтэй тул энэ учрыг ойлгуулж зөвлөх хүчтэй. Бартендер хүний ажил сонирхолтой, сайхан.
гэхдээ маш өндөр хариуцлагатай. Хүн бүрийн таашаалт нийцэх амтыг түгээж, сэтгэл ханамжтай байлгах тийм ч амар зүйл биш. Тэр ч утгаараа энэ хүмэрэгжил онцгой бас хариуцлагатай юм.